ажиллаа. Ерөнхийдөө Тэнтэн Сүхбаатар аймгийн иргэдтэй уулзсан байна. Засгийн газрын тухайд бүх шатны сахилах хариуцлагаа дээшлүүлж иргэдтэй түргэн шуурхай үйлчилдэг. Иргэдэд соёон гэгэрүүлэх, баялаг бүтээгчтэй бүх талаар нь дэмжих бодлогыг чиглэл болгож ажиллаж байгаа гэдгээр ерөнхийдөө онцоллоо. Засгийн газар орон нутгийн нэмэлт өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлд гол анхаарлаа хандуулж байна. Иргэжлүүлэлт 10 сая малын арьсчир боловсруулах, зэ сайлуулах болон нүүрс баяжуулах, гангийн үйлдвэр зэргийг ашиглалтанд оруулна гэдгийг иргэжлүүлэлт онцолж байсан юм. Цар тахлаас шалтгаалж олон улсад эдийн засгийн нөхцөл байдал тааруу байгаа хэдий эх орондоо үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд засгийн газар бодлого чиглэлээ болгож байгаа гэж хэлсэн юм. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд би нийтдээ бидний 8.5 их найр төлөвийн өршөлийг дарж барагдууллаа. Өршөлийг дарж барагдууллаа. Энэ бол шамлахааргүй том тоо. 8.5 их найр төлөв гэдэг бол хэрэв бид нар ийм өршөл байхгүй байсан бол олон томоохон бүтээн байгуулалтыг хийж хэрэгжүүл боломж нөхцөл бидэнд байсан. Харамсалтай үр дарсан. Үр дарж байгаа нь хүний нүдэнд харагдахгүй юм л да. Бүтээн байгуулалтын ажил хийжсэн бол улс орны өмнө хийжсэн бол энэ гад иргэд маань мэдрэгдэх ёстой. Гэхдээ бид нар энэ өршөлийг гарч барагдуулахгүйгээр өрийн зөв менежмент хийхгүйгээр бид нар цаашаа явхад хүндрэлтэй гэдэг манай ард юм бас бүгдээр ойлгож байгаа. Хинтэй аймагт өнгөрсөн 4 жилийн хугацаанд 500 гаруй тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн нь боловсрол, эрүүл мэнд, соёл, барилга, хот байгуулалт, дэд бүтэц зэрэг олон салбарт үр дүнгээ өгч байгаад иргэд талархалтай байгаа илэрхийлж байна. Хан хэдэн нутгийнхаа төгс соёлын үеийг судлан шинжлэх, хадгалан хамгаалах, сурчлан түгээлэх оюуны орд өргөө шинэ музей барилгатай олж байгаадаа одоо бид бүхэн бас туйлын их баяртай байгаа. Чинь судлал ялангуяа дулааны станцын ажлыг яаралцлах төрөвчлөх шаардлагатай байна. Одоогч төслийн хэрэгжилтэд одоо бас ай тухтай амар тайван үйлсийг бүрдүүлсэнд талархсанаа олон олон эмэгтэйчүүд, ээжүүд, үр хүүхдийн өмнөөс илэрхийлэл хүсэж байна. Айлч уучлалыг Сүхбаатар аймагт нөгжүүлээ. Юм гадаад иргэдэд гэлтгүй Монгол иргэд хүртэл одоо шилэн богд гэхүүдээр одоо хийдгээ. Тэр одоо ирэхэд одоо 13 сумдыг тэр гэлтгүй одоо айлч уучлалын төв болсон Дарин сумыг одоо аймгийнхаа төвтэй холбосон засмал замтай болгоё гэсэн одоо залуучдын хүсэл байгаа. 12 дугаар ангиа төгсөж байгаа одоо сурагчдад одоо Сүхбаатар аймгийн хэмжээнд үйл ажиллагаа байгуулдаг албан байгууллагууд нь оюутны хөтөлбөр зарладаг. За гэрээ байгуулдаг. Одоо залуу боловсон хүчнээ аймагтаа татдаг тийм зүйл бидний үнэхээр бүтэцтэй байна гэж хэлмээр байна. Хэдий бүлэгчлэлтэй болсон ч гэсэн энэ нийгэмдээ сайн сайхан сэтгэл зүгээрээ ч гэсэн хөгжиж явахыг хүсэж байна. Тэр өөрийнхөө кинтгаа төлөвтэй гэдэг хамгийн сайхан амин хүчтэй. Тийм болохоор та бүхэндээ энэ бүлэгчлэлтэй бүх залуучдыг ордог. Азийн бүлэг санхүү юм бол Японы тэр Канадын санхудаасаа энэ төсөл бүтэл хэрэгжүүлж өгөөч гэж хүсэж байна. Өнөөдөр Монгол улс бол аюулгүй амар амгалан байна. Энийг би одоо ерөнхий сайдын хувьд энэ улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүний хувьд би таарахын тулд олон ёсоор хийж байна. Үүнд сэтгэл амар байгаад айлж хэлье. Сэтгэл амар. Өнөөдөр тэр коронавирус нэшин татаад байгаа нь гадны нутгаар өгсөн байна. Нааш нэг тэлийн зэргийн тороо татаад авчихчихжээ. Тэгэхээр янз бүрийн хутлааны мэдээллийг нь фейсбүүкөөр цацчаад. Өчнөө орны хэдтийн хэмжээнд одоо зөвшөөрлөгүй хэлээр автобустаар орж ирж байгаа махан хутлааны бичиж байгаа. Тийм зүйл байхгүй. Үндсэл төвээр Сүхбаатар аймагт хөгжлийн бэрхшээлт эргэдэж зориулсан төв барих харууллаа. Энэхүү төвийг барих хөрөнгө санхүүжилтийн асуудлыг нь шийдэж өгсөн юм. Экстер аймгийн хөгжлийн бэрхшээлт эргэд нийгмийн амьдралд оролцох боломж илүү нээлттэй болох юм.